Англи хэлний уг шалгалт авч байна гэнэ. За Болд, open close гэж юу гэж хэлж байгаа вэ? Шилэн хаалга гэж байгаа багшаа. Юу? Шилэн хаалган дээр л тэгээд бичсэн байдаг штэ багшаа. Цэргийнхэн ярьж сууна гэнэ. Нисэгч намайг ирэхийг хот даяараа мэддэг. Эхнэр маань хоол хийчихсэн, архиа авчихсан, бороо засчихсан хүлээж идэм да. Танкчин намайг ирэхийг бас л хот даяараа мэднэ штэ. Манай эхнэр хоол хийсэн, архиа авчихсан, бороо засчихсан хүлээж идэм юм да. А харин шүхэрчин намайг ирэхийг хэн ч мэддэггүй. Би дээвэр дээрээ буугаад л цонхоор орчихдог. Нэгчэр манай эхнэр дээрээс амьд гарч үзээгүй юм да. Охин чинь сайн жимсэ? Сайн сайн. Ёстой дажгүй хүнтэй суусан штэ. Тэр нь охинд маань шүүб авч өгөөл гадаад руу аялуулаад ёстой азтай азтай. Тэ хүү чинь ямар шуу явна да? Зовж байгаа даа миний хүү. Нэг юмтай суусан. Тэр нь байнга шүүб авч өг гадаад руу явмаар байна гэж зүгээр суулгадаг бололтой.